Авилгын эсрэг хуулийн 10 дугаар зүйлийн 14 дахь хэсэг заасны дагуу мэдүүлэг гаргагч нь хөрөнгө орлогын мэдүүлгээ албан тушаал томилогдсон буюу сонгогдсон өдрөөс хойш 30 хоногийн дотор цаашид тухайн алба хааж байгаа хугацаанд жил бүрийн 2 дугаар сарын 15-ны дотор шинжилэн гаргаж өгөх үүрэгтэй. Энэ дагуу жил бүр 40 гаруй мянган мэдүүлэг гаргаж авилгатай тэмцэх газарт хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргаж байна. Албан тушаалтнууд маань жил бүрийн 2 сарын 15-ны дотор өөрийн болон гэр бүлийн гишүүдийн орлого хөрөнгийг олвол үнэн зөв мэдүүлж хариалгадах байгууллага албан тушаалтандаа бүртгүүлдэг. Дан ганц 2 сарын 15 гэхгүйгээр хөрөнгө орлогонд нь хэмжээний өөрчлөлт орсон бол 30 хоногийн дотор замун албан тушаалд томилогдсон буюу сонгогдсон өдрөөс хойш 30 хоногийн дотор мэдүүлгээ бүртгүүлэх зохицуултыг бас авилгын эсрэг хуулинд тусгаалan зааж өгсөн байдаг. Авилгатай тэмцэх газар дангаараа энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг бүртгэх хадгалах үйл ажиллагааг бол хэрэгжүүлдэггүй. Өнөөдрийн байдлаар бид нар төрийн захиргааны болон нутгийн захиргааны зам мөн төрийн өмчөд хувьцаат компани гэж салбар нэгжүүд дээр 1626 эрх бүхий албан тушаалтнуудаас ажиллаж байна. Эдгээр эрх бүхий албан тушаалтнуудын гаргаж өгсөн мэдээ тайлан нэгтгэхэд бид нар улсын хэмжээнд нэгдсэн үйл ажиллагааг зохион байгуулдаг. Манай улсад хэрэгжиж байгаа өнөөдрийн зохицуулалтаар хөрөнгө орлогоо мэдүүлэгч алба хаагчид зөвхөн өөрийн болон гэр бүлийн гишүүдийн орлогоо мэдүүлж байна. Албан тушаалтнуудын хамаарал бүхий этгээдүүдийн банкны данс гүйлгээтэй холбоотой мэдээллийг гаргахыг хуульчлан тогтоогоогүй учраас үндэслэлгүйгээр хөрөнгөчих нуугдмал хөрөнгийг ил болгох ажил дутмаг байсаар иржээ. За мэдээж нэгдүгээрт бол иргэдээс ирүүлсэн өргөдөл гомдол мэдээллийн мөрөөр бид нар хянан шалгана. За төлөвлөгөөт хянан шалгалт гэж байгаа. Төлөвлөгөөт гэдэг нь тухайн жилдээ эрсдэл өндөр бүхий байгууллагуудаа албан тушаалаар нь судалгаа харьцуулт хийгээд эндээсээ холбох байгууллагуудаа төвөрлөж аваад байгууллагуудаа жил болгохын төлөвлөгөөнд хамруулад ингээд төлөвлөгөөт хянан шалгалтыг хэрэгжүүлдэг. За энэ жилийн хувьд бид нар авилгатай тэмцэх газраас Монгол банк санхүүгийн зохицуулах хороо шүүгч нарын хөрөнгө орлогын мэдүүлэх төлөвлөгөөт хянан шалгалтын хүрээнд наривчилсан хянан шалгалтыг хэрэгжүүлж ингэж явж байгаа. За хянан шалгалтаа бол бид нар мэдүүлэг гаргаж байгаа тухайн он гэхээс илүү өмнөх онуудад өгсөн хөрөнгө орлогын мэдүүлэгт бас харьцуулт судалгаа хийдэг. Аль онд нь орлого нь өссөн, хөрөнгө нь яагаад нэмэгдсэн, эний их усэр нь хаанаас бий болсон гэд орлого хөрөнгөтэй нь уялдуулж холбогдох анализ хийж хяналтын бүртгэлийг бол манай ажилтнууд гаргадаг байгаа. Эндээсээ улбаалаад албан тушаалтны мэдүүлэг гаргачаасаа тайлбар авах, бичгийн нотлох баримтыг гаргуулж авах гэдэг ингээ хянан шалгалтын үйл ажиллагаа маань үргэлжилдэг. Энэ хөрөнгө орлогын мэдээлэлтэй танилцахад хэд хэдэн тийм анхаармаар асуудлууд гарч ирж байгаа. Энэ ямар асуудлууд байна вэ гэхээр за албан тушаалтнуудын мэдээлэл нь бол зөвхөн сүүлийн 4 жилийн мэдээлэл нь байна гэж байгаа. Тэгэхээр энэс өмнөх хөрөнгө орлого нь ер нь ямар байсан? Тэр нь бол тодорхойгүй. Өөрөөр хэлбэл харьцуулж үзэх гэхээр харьцуулах боломжгүй. Боловсролын сайд хийж байгаа л дараад нь өндөр том маш өндөр төлбөртэй хувийн сургууль байгуулчихсан ажиллаад ингээд явж байгаа хүмүүс байгаа. Тэр нь ямар хөрөнгөөрөө байгуулсан энэ гэдгийг шалах боломжгүй ингээд зөвхөн энэ хөрөнгө орлогын мэдүүлгээр хязгаарлагдаад байна. Хууль бусаар хөрөнгөжиж байгаа эсхийг яаж шалгах вэ? Хөрөнгө орлогын мэдүүлэг дээр Монгол улсад бизнес хийж яхад хамгийн ашигтай бизнес математик загварчлаар модельээр бодоод үзэхэд ямар байх нь вэ? Гэтэл энэ албан тушаалтнуудын хөрөнгөжөд байгаа нь энэ загвартай ямар таарч нь тохирохгүй байна уу? Эднээс хит их байна уу? Эсвэл бага байна уу? Гэдгийг ингээд үзэх, өөрөөр хэлбэл дүн шинжилгээ хийх нэг юм бололцоо байгаамаа гэж ингэж үзэж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бид нар орлогыг бий төрөө хэлсэн 7 төрлийн орлогыг мэдүүлдэг гэдэг. Яг өнөөдрийн хураангуугаар бол бид нар нийт мэдүүлэг гаргашийн орлого гэдэг нэг дүн тавьж байна. За гэр бүлийн гишүүдийн орлого гэдэг нийт орлогын тухайн жилд мэдүүлсэн нийт дүнгийн тавьдаг. Энэ орлогын 7 төрлийн орлогоо задлж өгөх хэрэгцээ шаардлага бол байгаа. Иргэдийн дундаас бас энийг бас их хүсээд сүүлийн үед бас иргэдээс энэ орлогыг ойлгомжтой байдлаар бас ингэж мэдээлж өгөөч. Ялангуяа бид нар энэ хураангууд дээр мянгачилж өгдөг. Гэтэл энэ мянгачилчаар зарим нэг хүмүүс буруу зуруу ойлгодог, цэг таслыг буруу уншдаг ийм зүйлүүд байгаад байгаа. Тэгэхээр энийг бас ойлгомжтой үг үсгээр нь бичиж өгье. Үүнээсээ үүдэн авилгын эсрэг авч хэрэгжүүлж байгаа ажил төдийлөн үр дүнд хүрэхгүй байна. Үүнийг батлах гол үзүүлэлт нь олон улсын байгууллагаас хийсэн судалгаа авилгын индексээр 2019 онд манай улс 100 онооноос
37 он авч 180 орноос 93 дугаарт оржээ. Албан тушаалтнууд бол шийдвэр гаргадаг. Өөрөөр хэлбэл энэ ард түмний амьдрал, нийгмийн эдийн засгийн асуудлыг шийдэхдээ тэр хүмүүсийн гаргасан шийдвэрээс хамаарч ингэж улсын хөгжил бусад зүйлүүд явж идэг учраас энэ шийдвэр гаргалт бол одоо хамгийн чухал одоо тийм ажил байдаг. За энэ улс орны өмнөөс төрийн нэрийн өмнөөс шийдвэр гаргахдаа хувийн болон хамаарал бүхий этгээд эсвэл нэгдмэл ашиг сонирхолтой этгээдтэй ил давуу байдал олгосон ийм шийдвэрүүд гаргаад байхлаар л энэ Монгол улсад авилга бол одоо ингэж цэцгэлж хөгжөд байгаамаа гэж байна. Тиймээс албан тушаалтны хөрөнгө орлогод иргэдийн хяналтыг нэмэгдүүлэх улмаар хөрөнгө орлогын мэдүүлгийн маягтыг сайжруулах шаардлага бий гэж энэ салбарт ажиллаж байгаа мэргэжилтнүүд онцолж хэлэлцүүлэг өрнүүллээ. Авилгатай тэмцэх газарт энэ хөрөнгө орлогын мэдүүлгийн чиглэлээр бол ажиллаж байгаа туршлага бол 10 гаруй жил байна. Гэхдээ энэ чиглэлээр бол нэлээдгүй ажил хийгдсэн нь сая хэлэлцүүлгээс харагдаж байгаа бах тийм ээ. Бүрэн захимжуулсан байна. За дээр нь бол цаасаар авдаг байсан хяналтыг бол зөвхөн ганц баталгааны маягтаар авч баталгаажуулж авдаг. За энэ дэр сүүлийн 2 жил бол нийтийн албан тушаалтнуудыг ард иргэдэд нээлттэй болгох зорилгоор захимд гаргаж байна. За авилгатай тэмцэх газар өөрөө 40 мянган хүний хөрөнгө орлогын мэдүүлгийг дангаараа хянах боломжгүй байгаа учраас ард иргэдийнхээ боломж дээр төрийн бас байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэх зорилгоо бас энд чиглэж голдлон ажиллаж байгаа. Бидний харж байгаа бол одоо олон нийт энэ иргэдийн анхаарал сонирхол энд бол бас төдийлөн хангалттай хэмжээнд одоо хүрээгүй гэх юм уу иргэдийн сонирхол иргэний нийгмийн байгууллагуудын яг бодиттой энэ үйл ажиллагаан дээр энэ авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаанд дэмжлэг болж байгаа юм зүйл бол бас харьцангуй бас тийм одоо өндөр түвшинд хүрч чадаагүй байна гэсэн тийм бас ойлголттой байдаг хувьдаа. Тийм ч учраас өнөөдөр бол энэ арга хэмжээг бид нар манай Азисан одоо бас дэмжиж энэ иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, за энэ иргэний нийгмийн байгууллагын хүрээнд одоо маш идэвхтэйгээр ажилладаг одоо энэ судлаач мэргэжлийн хүмүүсийн оролцоотойгоор энэ асуудлыг ярьж байна. Тэр хөрөнгө орлогын мэдүүлгийн хураангуйг олон нийтэд нээлттэй ил тод байршуулж байгаа. Тэгэхээр энэ одоо ил тод байршуулсан байдалд иргэд яаж хяналт тавих вэ? Энэ хууль бусаар орлого олоод байгаа үндсэн хөрөнгөжин албан тушаалтнуудын үйл ажиллагаанд иргэд яаж хяналт тавьж авилгатай тэмцэх газар мэдээллийг хүргүүлэх вэ? За мөн энэ хууль эрхцэн орчныг өнөөдрийн түвшинд явуулахад хөндрөл бэрхшээл байна уу гэдгийг бас иргэний нийгэм олон нийтийн байгууллага за мөн төрийн байгууллагатайгаа нээлттэй хэлэлцүүлээд ер нь маягтыг боловсронгуй болгоо. Одоо бол зөвхөн орлого хөрөнгийг бүртгэж байгаа. Зарлагын асуудлыг хэрхэн тусах вэ гэдэг дээр бас иргэдийн бас санал хүсэлтийг авч өнөөдөр хэлэлцүүлэх ингэж нээлттэйгээр зохион байгуулах юм аа. Энэ хэлэлцүүлэгт дурддагдсан хамгийн гол зүйл нь албан тушаалтнуудаас дан ганц орлогын бус олсон орлогоо хэрхэн зарцуулж байгаа талаарх мэдүүлгийг авах нь чухал байгааг онцолж байлаа. Орлого дээр хэтэрхий бүрхэг ийм мэдээлэл аваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр чинь танаас төлж мэдж байгаа шүү дээ. Анализ хийх боломжгүй. Тэгээд дээр нь нэмээд хувийн саяын илтгэлүүдээ гарч шүү дээ. Хувийн нууц, улсын нууц гээд энэ асуудалтаар маш олон одоо хөрөнгө орлогын мэдүүлгүүдийг нуучж штэ. Тэгэхээр энийг дэлгэнгүй болгох хэрэгтэй. Өөрөлдвөл энд бол хувийн нууц, улсын нууц гэсэн ийм одоо зарчмаар энэ хүмүүсийн хөрөнгө орлогын мэдүүлгийг одоо хязгаарлах эсвэл одоо товчлох ийм шаардлага байхгүй. Украин улс бол яг энэ жишгийг сая хэрэгжүүлж эхэлж байна. За эндээс аваад үзэхээр зарлага дээр илүү одоо албан тушаалтнуудын авилгын эрсдэл тод гарч ирж байна. Орлого дээр бол хүмүүс хязгаарлагдмал одоо мэдээлж байна. Дээр нь одоо үйл хөдлөх хөрөнгө тэр одоо үнд зүйлсийг үнийг нь одоо бууруулах тий өөрсдөө үнэлгээг нь хийж штэ хөндлөгийн үнэлгээ байхгүй ийм хэлбэр яваад байгаа байхгүй. Зарлага дээр бол жинхэнэ авилгын эрсдэл бол маш тод гарч ирж байна. Хөрөнгө орлогын мэдүүлгээр бол ямар хөрөнгө орлоготой болсон бэ гэдгийг л мэдүүлээд байдаг. Зарлага бол ерөөсөө тэн дээр мэдүүлэхгүй байгаа. Тэгэхээр энэ одоо зарлага мэдүүлнэ гэд ингэхлээр бас тухайн хүн чинь нөгөө өөрийнхөө хэрэгжилж байгаа ямар эд хөрөнгөө бүр юу гэдгийг те зарцуулсандаа тэрийг бичгүй тэргээд энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг авах нөгөө нэг юу ч нь томроод байна шүү дээ. Хуудасны хэмжээл Excel за захимаар авал нөгөө бүлэх юмны хэмжээл ихсээд байна. Тэгэхээр энэ ингэж одоо нөгөө нэг Монгол улсад чинь нэг төрийн чиг үүрэг нэмэгдэхлээр түүнийг дагаад албан тушаалтнуудын буюу мэргэжилтнүүдийн орон тоо ихсээд идэг. Ингээд төрийн албаа хаагч данхаагаад байдаг.
Тэгэхээр энэ бас одоо ингээд хөрөнгө оруулалтынхаа мэдүүлгийг улам ингээд өргөтгөхөд аваад байх юм бол оронтой бас өсөд байх магадaltaй байгаа. Тэгэхээр үүнийг яаж хэн шалгах вэ гэхээр энэ түрүү ярьсан хөрөнгөө одоо зарсан шилжүүлсэн байх юм бол эн чинь худалдсан буюу худалдаж одоо байр зархад чи худалдсан хүмүүс нь 2% татвар төлдөг шүү дээ. Тэгэхээр үйл хөдлөх хөрөнгөө зарсан байх юм бол чи тэр татварын газар татвараа төлсөн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо манай нэг төрлийн өндөр албан тушаалтан бол өмнө хэлжсэн шүү дээ. 3 тэрбумын орон сууцтай яаж болсон бэ? Та одоо ингээд насаараа төрд ажилласан хүн байна. Өөрөө ч тэр хүн би бол төрд байнга ажилласан. Ерөөсөө компани эрхэлдэггүй. Ерөөсөө найз нөхдөдөө шийдэггүй. Би бол ерөөсөө зөвхөн төрөөр ажилласан хүн гэж хэлсэн мөртлөө 3 тэрбумын орон сууцтай. Та үнийгээ яаж авсан бэ гэдээ ингээд сэтгүүлж асуухлаар одоо ингээд Монголд бол нэг адуу тэрбум хүрж штэ. Тэгээ одоо 3 адуу зарахад л 3 тэрбум ингээ гараад ирнэ. Би бол их олон одоо хурдан адуутай хүн ингэж байгаа. Тэгэхээр тэр 3 тэрбумаар адуу зарсан бол 10% нь тэнд одоо татварын албанд тушаасан байх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ татвар тушаалттай ингэж холбож энэ хөрөнгө оруулалтынхаа мэдүүлгийг хянжээя гэдэг юм санаа байгаа. За дээр нь мөн газар лицензийг зарах одоо газартай гэд бичсэн байдаг шүү дээ. Тэгэхээр тэрнийхээ татварыг жил болгон төлж байгаа мó үгүй юу гэдэгтэй нь холбож үзье гэж байна. За мөн орлогын өсөлтийг одоо татвар төлөлтийнхаа өсөлттэй тохирж байгаа мó үгүй юу гэдэгтэй нь үзье гэж байна. За бизнесийн бус үйл ажиллагааны орлогыг энэ тогтоож чаддаг бол энэ хүн бизнес хийхгүй гэж өөр одоо хаанаас яаж орлого олоод байна те. За түрүүний ярьснаар орлогын өсөлтөнд тэр математик загварчлалаар ингээд бодоод үзэхлээр жирийн өсөлтөөсөө одоо их байвал тэр чинь авилга авсан байна л гэсэн үг шүү дээ. Тэр загварчлалаас зөрж явах юм бол за үүнийг хийж үзье гэж байгаа. За зарлагыг энэ татварын байгууллагын бусад байгууллагатай бид нар хамтарч ажиллах шаардлагатай, мэргэжлийн байгууллагатай. Энэ бол судалгааны төвшөнд явж байна гэж ойлгож байна. За саяхан бид нар татварын ерхий газарт хамгийн өндөр орлого тухайн жилд олсон 10 албан хаагчдыг бид нар хөрвүүлээд татварын шалгалт хийлгэсэн. За тэгэхээр 500 гаруй сая төгрөгийн зөрчил илрээд түүнд 42 сая төгрөгийн татвар ногдуулсан байгаа. Гэх мэт ийм өөрчлөлтүүд байна. Бид нэр тэгэхээр бусад төрлийн байгууллагуудтай хамтран ажиллах заашгүй шаардлага байна. Дээрх зохицуулалтыг хийх улмаар хөрөнгө орлогоо мэдүүлж байгаа албан тушаалтнуудын олсон орлого хуулийн дагуу үлсэх, тэдний гэр бүлийн гишүүний өмчлөлт байгаа эд хөрөнгө хуулийн дагуу үлсэх, нуугдмал эд хөрөнгө хууль бус орлогыг илрүүлэхэд иргэд олон нийтийн хяналтыг нэмэгдүүлэхийн тулд хуулиндаа өөрчлөлт оруулах шаардлагатайг хэлэлцүүлэхт оролцогчид хэлж байсан юм а. Авилгын эсрэг хуулийн дээр болохоор авилгатай тэмцэх газрыг хяналт тавины эрхийг өгсөн. Гэтэл ил тод болох гэдгээр энэ 14-ийн 3 дээрээ болохоор нөгөө хөрөнгө оруулалтын мэдүүлгээ өгсөн хүний 5 жилийн мэдүүлгийг хадгалаад тэрийг иргэд олон нийтэд ил болгоно гэсэн байна. 14-ийн баха бас 4 дээр болохоор иргэд бичгээр буюу захимаар мэдээлэл авна гэсэн болохоор бид нар яаж хяналт тавих эрх байхгүй. Тэгэхээр энэ авилгын эсрэг хуулийн дээр өөрчлөлт оруулаад иргэний нийгмийг хяналт тавиулна гэх юм бол бид нар бол хяналт тавихад бол бэлэн байна. Юу гэвэл бид нар өндөр түвшиндээ жидүү гэд яриад байна тийм ээ. Гэтэл тэр жидүүгээ чи яг жижигсгсэн хэлбэр мөртлөө тэрнээс илүү аюултай ийм юм чин тэр сум хөгжүүлэх сан чин болчихжээ. Орон нутгийн хөгжлийн сан байна тийм ээ. За дээрэс нь одоо тэр гарч байгаа орон нутгийн түвшинд гарч байгаа олон зээлүүдэд ингээд мониторинг хийсэн судалгаанаас аваад үзэхэд тэр сангуудын зээлүүд байна те. Тэрнээс аваад үзэхэд ерөөсөө нэг зээл нэг төрлийн албан агч гэдэг ийм одоо юу гэдгийг манайхан бол тэгж нэрлсэн байлээ. Нэг зээл нэг төрлийн албан агч байна шүү гэж. Өөрөлдвөл ямар нэгэн байдлаар нэг зээл гарсан байгаа тэрний ардталд нэг төрлийн албан агч байна шүү гэдэг ийм дүгнэлтүүдийг бол бас гаргаж байгаа. Тэгэхээр энэ орон нутгийн худалдаа авах үйл ажиллагаа, орон нутгийн сангууд эднэр дээр маш их сайн одоо иргэний нийгмийн байгууллагын хяналтуудыг тавьж өгмөр юм байна. За хөрөнгө орлогын мэдүүлгээс гадна энэ ашиг сонирхлын мэдүүлэгтэй холбоотой асуудлыг нэлээд сайн тодорхой болгох юм шаардлага байгаа. Яагаад гэвэл ер нь бол одоо ашиг сонирхол гэдэг бол бас мэдээж амьдрал дээр л гарч ирнэ. Тэрийг яаж тойрч гарах вэ, яаж залруулах вэ, яаж зөрчилд холбогдохгүй байх вэ гэдэг имийг сайн чиглүүлсэн, зөвлөсөн, хамгаалсан
тийм алдаа дутагдлаас зайлсхийсэн тэр чиглэл рүү маш сайн чиглүүлж өгөх юм бол ашиг сонирхлын зөрчил тулгарлаа гэхэд тэрийг зөв давж гарч байгаа тохиолдолд бол тэр бол одоо авилгалаас сэргийлэх бас хамгийн том гарц болно гэж бодож байгаа. Авилгын эсрэг хуулийн талаарх одоо нэмэлт өөрчлөлтүүд одоо зайлшгүй шаардлагатай байна гэдэг энэ зүйлээр бол санал нэгтэй байгаа. Энэтэй холбоотой хуулийн эрх зүйн орчныг батлуулахдаа тодорхой хугацааны дараа одоо жишээлхэд энэ их хурлаар одоо асуудал орууллаа гэхэд одоо 2020 оны одоо 10 сарын 1-ээс хэрэгжинэ гэдэг юм уу 21 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлнэ гэдэг юм уу дараагийн одоо үед нь энэ парламентын тэр хугацааг нь дууссаны дараагаар хэрэгжүүлж эхлэхээр ингэж асуудал тавиул арай өөрөөр хандах болов гэж нэг ийм одоо бодол зүгээр миний хувьд байдгийн. Авилгалын тэмцэх газар өөрөө нэгтэлдэг биш. Өгж байгаа албан тушаалтнууд нь өөрөө баталгаажуулж энэ миний бүх зүйл үнэн бодит гэдгийг холбогдох төрлийн байгуул одоо чи автор үндэсний төв лавлагаагаар нэгтлээд бүх мэдээлүүд нэгтлээ явуулчихвал авилгалын тэмцэх газрын ачаалал нараа бага юм уу гэж. Албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг яг тэ холбоотойгоор хэд хэдэн байгууллагын холбоотой зохицуултуудыг шинжлэх юм шаардлагатай харагдсан. Нэгдүгээр аудитын газар байна, хоёрдугаар татварын газар байна. Эдгээр одоо орлогоо ингээд мэдүүлдэ тэгээ яах энэ байгууллагууд ч оролцохгүй шүү дээ. Энэ байгууллагууд ч бүгд юу гэдгийг юм хараат ус байж чадахгүй байна. Хэдийгээр хөрөнгө орлогын мэдүүлгийг аваад олон нийтийн хяналтад тавиад инглиж гэсэн учир дутагдaltaй шүү дээ. Хувь хүний нууц тамаарх хуулиар зарим нь үзэж болохгүй байна. Зарим банкуд нь одоо хэрэгтэй мэдээллийг өгөхгүй байна. Тэгээд түрүүний хэлснээр дандаа ингээд юмны араас хөөж яваад байгаа учраас үр дүн багтай байна. Өөрөөр хэлбэл морь уралдчихвэл барианд орцсон хойно араас нь гүйчиж байгаатай адилхан шүү дээ. Тэгэхээр энэ үндсийн даслахын тулд яах ёстой вэ гэхээр авилгын одоо нэг шан харамж буюу тэр авж байгаа зүйл бол ихэвчлэн ерөөсөө дэлхийд бэлэн мөнгөөр л явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бэлэн мөнгөнийх нь гүйлгээг хязгаарлаад захин одоо хэлбэрээр онлайн хэлбэрээр захин бэлэн бусаар гүйлгээг заавал захин биш дээ. Бэлэн бус гэдэг чинь банкн дээр очиод гүйлгээ хийж болдог шүү дээ. Бэлэн бусаар гүйлгээ хийх юм бол энэ авилга бол одоо нэлээд доод түвшинд бүрнэ гэж бүрэн устгахгүй шүү дээ. Тэгээд цогц одоо түрүүний ярьснаар үнэтэй зэрэгцүүлээд Монгол хүмүүр татвараа тайлгнадаг тушаадаг болох ёстой. За дээр нь бас Монгол улсад валютын хяналтыг сайжруулад зөвхөн одоо Монгол банк валют солидог юм болох хэрэгтэй гэж үзэж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага авилгын эсрэг конвенцэд манай улс нэгдсэн учраас яг энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг дэлгэрэмгүй за олон нийтэд ойлгомжтой юм хэлбэрээр мэдээлэл үүргүүлсэн байгаа. За Европын холбоо G20 Европын аюулгүй хамтын ажиллагааны байгууллагуудаас өшөө юуг санал болгож байгаа гэхээр энэ хөрөнгө орлогын мэдүүлэг нь ил тод дэлгэрэнгүй за дээр нь нэмээд энэ дэр хяналт тавьдаг одоо мэдээллийг цуглуулж байгаа авилгатай тэмцэх газар байгуулга шүү дээ. Тэрнээс гадна энэ мэдээллийг баталгаажуулдаг байгууллагыг нь аудитын байгууллага жишээлбэл одоо өөр байгууллага энийг баталгаажуулах шаардлагатай гэж байгаа. За ингээд мэдээлэл баталгаажуулсан зэрэг зөрчил гарна шүү дээ. Тэгэхээр зөрчилтэй холбоотой арга хэмжээ авж шүү дээ. Хуулийн болон одоо сахилгын захиргааны арга хэмжээ энийг нь дахиад авилгатай тэмцэх газар биш өөр хөндлөнгийн байгууллага тавих ёстой гэсэн. Ингэж нөгөө эрх үүрэг хяналтыг нь салгаж өгсөн ийм зарчмууд байгаа. Тэгэхээр энэ зарчмуудыг л санал болгож байна. Хууль эрх зүйн тал бас бид бүхэн ч гэсэн авилгатай тэмцэх газрын албан агч нар ч гэсэн бас бид бүхэн үйл ажиллагаа тийм ээ. Эндээ бас нэг өөрчлөлт хийх. Тийм үү. За бас мөн энэ өөрчлөлт хийх гэдэг асуудал маань бас олон нийтийг татан оролцуулах тийм ээ. За мөн дээрээс нь бас одоо энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг шалгахад одоо энэ албан бланк тийм ээ. Албан бланк одоо энэ загвар одоо энэ юундаа ч хүртэл өөрчлөлт хийх. Ингэж өөрчлөлт хийж одоо энэ төрийн албан агч нарын хөрөнгө орлогын мэдүүлгийг хянах энэ боломжийг бол үүсгэн л дээ. Тухайлбал одоо төрийн албан агч нарын бид нар орлогыг нь бол хянаад өгдөг тийм ээ. Зөвхөн орлогыг нь хянаад өгдөг байхгүй. Тэгэхээр зарлагыг хянах хэрэгтэй. Зарлагыг хянахын тулд бас зарим төрийн зарим хуульд бол өөрчлөлт бол бас салбар тийм ээ. Татварын хууль одоо аудитын хууль гэдэг юм уу. Ийм хуулиудад бас дагавар ийм зүйлүүдээр өөрчлөлт хийх нь бол зүйтэй юм л да.
Ийхүү авилгатай тэмцэх газар түүний дэргэдэх олон нийтийн зөвлөл, төрийн болон төрийн бус байгууллагуудыг оролцуулсан албан тушаалтны хөрөнгө орлогод иргэдийн хяналтыг нэмэгдүүлэх, хөрөнгө орлогын мэдүүлгийн маягтыг сайжруулах нь сэдвт хэлэлцүүлэг амжилттай болж өнгөрлөө. Хэлэлцүүлгээс гарсан санал зөвлөмжүүдийг авилгатай тэмцэх газар үйл ажиллагаанд тусгаж, авилгын эсрэг хуулинд тусгаж ажиллахаа онцоллоо.